Намайг Энхтайванжаргал гэдэг. Ер нь хүүхэд байхаас ахуулаад янз бүрийн амьтан, тахиа шувуу, янз бүрийн амьтан тэжээж байсан да. Чон хүртэл тэжээж үзсэн гэсэн үг. Тэгээ энийг нь болохоор ноднин 30 шувуу тэмээ урлын өндөг инкубатор тэгээд амжилтгүй нэгийг ч хагалж гарч чадаагүй. А энэ жил болохоор 6 ширхэг өндөг хийгээд 3 нь амьтай байгаад 6 өндөгнөөс ер нь үндсэндээ нэг ширхэг тэмээ урлын дэгдэхийг гаргаж авсан гэсэн үг. А цаашид бол өшөө олныг хагалж үржүүлэх боломжтой гэсэн үгтэй. 42-оос 45 хоног гэсэн заалттай юм билээ. Нөгөө инкубаторт боочих, өндөг боочих нь. А тэгээд 20 20-оос 24 хувийн чийгшилтэй 36.5 градустай гарч байгаа. Тэгээд өдөр болгон арчилгаа, тордлогоо хийнэ. Өндгийг гараараа эргүүлнэ. Том болохоор Монголд амьдарч өсөж боочих, үржих ер нь бүрэн боломжтой шувуу юм шиг. Манайхтай ижил төстэй одоо энэ Орос, Хятадын ижил уур амьсгалтай газруудад бол зөндөө ихээр үржүүлээд ашиг шимийн зөндөө хүртэж байгаа. А тэмээ ариул нь өөрөө болохоор охин тэмээ ариул нь болохоор 1.5-аас 2 жилийн хооронд нас бий гүйцэтгэх юм байна. Эр нь болохоор 2.5 жилийн дараа нөө үржилд орох, боожих, өсөж үржих боломжтой байсан юм. Монгол болохоор импортоор тэмээ ариул томоороо ч гэдэг юм уу, дэгдэхээр ч гэдэг юм уу, олон удаагийн давтамжтай бол Монгол зөндөө орж ирсэн байдаг. А тэрийг өсгөж томруулах, өндөглүүлж үржүүлсэн хүн бол байхгүй байна. А тэгээ энэ болохоор импортоор орж ирээд Монголд хагарсан гэдэг утгаараа хамгийн анхных гэсэн утгатай байна. Энэ болохоор сая Оросын холбооны улсаас импортоор өндгөөр орж ирсэн шувуунууд байгаа. А энэ хар цоогоор шувуу болохоор хар цоогоор Левинский байгаа. А тэр бор энэ гурван ширхэг энэ бор нь болохоор Двинскийн төрөл байгаа. А энэ Колумб Брама гэдэг шувуу. Энэ хөлдөө өөдтэй гоц. А биеийн том болдог. А энэ Монголд болохоор би чи хэдэн онд юм бэ? Одоо 5 6 жилийн өмнө ч байна уу? 16 онд бол нөгөө Оросоос том шувуугаар нь авчираад үржүүлж нутагжуулж ирсэн үржүүлж ирсэн байна. Тэгээд нэг хэсэг хугацаанд энэ шувуугаа тэжээхгүй болохоор манайхан бол нугасдаж үгүй болгоо явчихдаг. Энэ нэг цэвэр цус яг цэвэр байдлыг нь алдагдуулчихдаг болохоор энэ импортоор сая шинээр оруулж ирсэн юм байна. Одоо тэр хөлнийх нь өд гоёл гэдэг байгаа хөлнийх нь өднүүд. Тэгээ өөрөө болохоор энгийн тахиаг бодвол илүү том болдог тахиа байгаа.